За миний хувьд солонгос орныг зоригтойл үндэсний агарын тээвэр Мяд компанийг сонгосон. Хүмүүс болохоор хятад руу яваад хятадаас нисгэн илүү хямд байдаг энэ төр гэж ярьдаг. Миний хувьд бол их орносоо хурдан тэгээ найдвартай нисгэн илүү амар санагддаг. Илүү цагаан юм тэгээ мөн ая тухтай. Я хараа тэглэх агаланда орох гэж нэг өдрийн өмнө солонгос ирж Сөүлд ирж одоо нэг өдрийн өмнө ирсэн. Өнөөдөр одоо яг өнөө өглөө өднийхөө агаланд орох билэн болсон. Тэгсэн эмнэлгээс маш шууд өглөөд ингээ машин ирээд авд юм байна. Байгаа газрынхаа хаягийн өчгөр ингээ машин ирээд аваад тэгээд хагалгаанд орсны дараа буцаагаад энэ машин маань хөргөж өгд юм байна. Өглөө яг 8 цагт одоо цаг болцсон. 8 цагт би бэлэн байж яа гэсэн. Машин маань яг л 8 цагт гэрийн гадаа байж шүү. Солонгосчууд энэ улс орон энэ ард түмс мэдээж цагийг бол яс барьдаг. Тэгжиж ингэж хөөжиж ингэж их ажлууд нь их урагштай урагшаа явдаг. За миний солонгос орнд одоо хараагаа тэглүүлэхээр сонгож ирсэн эмлэг бол Эсни Ю гэдэг эмлэг байгаа. За энэ эмлэгийг сонгохсон шалтгаан гэвэл энэ эмлэг маань одоо Герман тоног төхөөрөмжөөр нүдний албагдталтай мис ажилбаруудыг хийдэг. 2016 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа ийм эмлэг байгаа. Smile, Price Smile гэдэг хагалгааг бол солонгос нэвтрүүлсэн. За энэ хагалгаан дээр одоо судалгаан дээр ажилласан эмч нь өөр энэ эмлэг юмч байгаа. За энэ одоо 10 гаруй төрлийн аппаратын дээр нүдний шинжилгээнд ордог. За тэгээд эмчтэй үзүүлээд одоо ямар хагалгаа явуул зохих вэ? Болох вэ гэдэг одоо үзлэгтээ ороод тэгээд хагалгаагаа сонгоод ордог байгаа. Нүдний хагалгаа лазер мис ажилбарч гэдэг юм ингээд өгнөд нь өөр өгнөд болохсон чинь яадах юм бэ? Би ч сая 10-50 хэдэд орсон чинь одоо баг 10 болчихсон. Хүлээлтийн нь ороод одоо 11 10. Тийм ингээд орж гараад ингээд ингэсэн гэсэн тэгээ бодход юм. 10 минут яг маш баярлаа. Баярлаа. Одоо 7 хоногийн дараа ахад үзлэг хийлгэн. Тэг нь одоо 7 хоногийн дараа. Тэгээ. За тэгээд эсний юу эмлэгт ирэхэд ингээд маа Монгол охин ингээд бүх орчуулга бүх юм ингээд хийж өгч чаж юм да. Баяртай, гэртээ ирлээ. Алло. Чи өглөө 8, 9 гэж ирээд үзлэг шинжилгээ мэнжлэг бүх юм өгсөөр гад нэг 10-50 гэж сайн бидний салбарт ороход 10 гэл тусчилж байна. Одоо буцаад 11 гэхэд ингээд гэртээ харих гэж байна. За эсвэл ялцд юм байна. Ямар ч амар ээ. Одоо ингээд шил зүүхгүй, үрчиж харахгүй. Холын харааны асуудал ингээд шийдэгчлээ шүү дээ. Өнөөдөр хараацсах мэл хэлбэртээ орсноос болоод 7 онцгой 7 онгийн дараа үзлэгтээ очиж эмлэгтээ очиж үзлэгтээ орох гэж байна. Энэ манай эмчийн зураг байж шүү дээ. За эсний юм эмлэг маань
юм яаж юм да. Холын хараал айгүй сайжирсан байна шүү. Ер нь бол тий, ер нь бол хол мал юм байх одоо ямар шилгүй ингээ хараад байгаа байхгүй. Би ч ингээд ингэж бодож байсан. Нөгөө одоо чи ингээд нүдний энэ хараад ирэх хараалганд орохоор тий миний төсөөл дээр ингээд орсны дараа гарч ирэхэд ингээд нөгөө нэг юм кино минь дээр ингээд эн чинь ингээд нүднийх нь аймаг том цаан болтмол тий ингээд тайлдаг шүү. Тайлал тэр уутаа за нүдээ зөөлх нэгээр ингээд ингээд барыг тийм төсөөлсөн байхгүй. Тэгсэн чинь юу вэ тий зүгээр хитээ дээшээ гэж яснаар за болчлаа за та гадаа тань юм машин үлээж байгаа гэдэг. Эхний өдрөө бол ялчихсан гамаа барьмаар юм шиг гэхдээ ялангуяа бүр утас үзэхгүйгээр тий нэг өдөр бүр яг тусаалаа тусаагаад амарчмаар. Тэр маргааш тас зүгээр орчуулагч өнд хэлбэргүй гадаа ингээд ирэхээс ч нахуулаа дуусаа тий бүр ингээд хавлаа нүд хамт ороо тий яг ханжууд ингээд ороо за юм өөрийн чинь маань хэлж байгаа бүх юм заавчлаа монголоор орчуулаад тий за бүгдээ бидний хөтөлбөрөө ингээд тэгээд ингээд заа болчлаа за одоо энэ хийж байна одоо энэ үйлчлээ гэж ингээд монголоор бүр ингээд яг тэр ингээд монголдаас баг орж байгаа юм шиг тий ийм өөрсдөө ийм амар байгаа учраас одоо чинь орчуулагч байх ба орчуулагч яг байх юм байна. Эсвэл магадгүй очиад орчуулагч нөө хайж олох мөнгө төлөх юм байна. Хүн чинь мөнгө төлөх үү? Энийг төлөх үү? Хүмүүс байгаа учраас маш амар. Нөгөө мяг сонсохоор нэг үзгийн шиг нүдний шилтэгийн ирээд хавлаанд ороод нүдний шилээ аваад үзээ. Өөрийн нүдээр ирээд үзүүлээд үзээ. Тэгээд хүмүүсийн угаасаа надад хэлээ. Мэдрэг болно. Тэгээд сонсондоо тэгээд баяртай байна. Харааны асуудлаас гоё салаад тэгээд орчлоо гоё өөр нүдээр хараад тэ алсын бараг ширтээд явахыг хүсэж байна ёо.